Тандерса чи аваад явах хэрэгтэй. Бүлэг. Э. Hey yo, what up, what up? За, та бүхний өнөөдрийн мэндийг хүргэе. Өнөөдрийн reaction party-гаар бас бид бүхний хүсэн хүлээдэг уран бүтээлч шинэхэн одоо дуу бол орсон байна. За, энэ юу вэ гэхээр мэдээж Thunders. Хайртай чамайг бодон бодон сууна. За, юу гэлээ нэр нь? Tengri Dream гэж. За, нэг ийм дуу орсон байна. Тэгээ хэдүүлээ reaction party-га эхлүүлцгээе. За, олон тав үггүйгээр шууд play. Газар шим гэсэн чи салаад идмээр санагдчихлаа шүү. Тэнгри Part 1 Жүрэм. Жүрэм гэж үгс үг юм бол. За, цаатангууд дээр ирлээ. Цагаахан нууран дээр сүдэрүмж цастгархан гарада барантлаа эдэрэн зэлэн дээр. Па, кино, кино. Ирэхгүй гэж тэр мэдэхгүй. Хайртай чамайг бодон бодон сууна. Тэг чамайг надад санагдуулна. Оо. Өргөн тэнгэрт нисээ замхарч өнчирч үлдсэн сэтгэл хуучирч. Биднийг салахад салхи хүртэл дуулна. Хад чулуу уйлна, хүрэл зүрх чайлна, хүрэн толгон цайрна, хүчил жинэн. Хүдэр хоолой сааралт нь өдөр хүртэл харанхуу, үзүүр хүртлээ бууралт нь үс сархад хүртэл ус шиг болж сатаарах зүйл хэрэгтэй. Хэвтэр дээрээ хөрвүүн хийгдэг цээжинд хүндүр хитийн зориг тэртээ хол гэрчлээ дуулсан өндөр дээр жүрээ мөнгөн зөндөө хулчаа нойрыг чамайг санах нь ихсэн, гэхдээ давтамж арай л ойр юм. Оо, ямар амар зураглаа. Санан сансар сар нарны хооронд хүлээ зогсон. Салхин хүртэл мэдээд гунигэлжээ. Саруул талдаа хоёул уучрахсан. Өнчиж үзэн сэтгэл уучирч үнэндээ би хайртай. Бүрээр удахгүй чиний тухай хагас дутуу нойртой. Өгүүлж байсан ч очиж чадахгүй, өгүүлж байсан шатаж байсан. Хууль тавилан үр бишиг мэдэж байсан ч уйтгарлан. Анх барьсан гарнаас чинь тавьсан, харж уугүй сарнаас чинь гуйсан. Хамт байх нь учирлыг хүлээж хайж хайж нэг жарнаас би долсон. Айж байсан бүхэн минь биелсэн, аль болоход ганц алхам дутсан. Аль болох болох гэж оролцсон ч ажил болж чадаагүй. Чамайг санан сонсон харанг манан. Яач вэ? Чамаас болоо сүнсэн зарим нь Чон аваад ирж байгаа юм уу? зүгээр ганц л харахын төлөө зүйдээ хүртэл манан. Зүсэр борон сэтрийн шарах зүрх сэтгэл шунан. Хормос лусад дурлах адил өндөр дээрээ сунан. Хорил сардаг үйлсэд хүрэхээр үлми дээрээ сунан. Чамтай байсан хугацаа богино хангалтгүй байж тунан. Чи миний хувьд энэ нутаад юу бид хэсэг гэрсэн зунан. Хайртай чамайг бодон бодон сууна. Чононд барилчих юм. Чонд барилцах гэсэн үг үү? Тэ? Одоо сая чон явсан, тэгээ буу муутай болсон. Нэг нэг л буудчихаг бол чонд л бариулсан бол таарах гэдэг л да. Энэ ямар гоё юу вэ? Өргөс тэмх вэ гэж. Тэг чамайг надад санагдуулна. Өргөн тэнгэрт нисээ замхарч өнчирч үлдсэн сэтгэл хуучирч. Йоо, ингээд нэг гоё юм дээр суух юмсан тэ, гоё ингээд гал мал түлж агаад гоё дуулж муулдаа суух юмсан. Санан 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 санан. Үүх, санан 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 сан сансар. Сар нарны хооронд хүлээ зогсон. Салхин хүртэл мэдээд гунигэлжээ. Саруул талдаа хоёул Чи аваад явал та. Эсвэл үлдэх гэж. Тандарса чи аваад явах хэрэгтэй. Тэгээд бүлэг. Ээ. Үлдсэн. Үлдсэн шүү цаа чи үлдсэн. За одоо тэгэхээр өө байгаа юм байна шүү дээ. Ваа. Оо, энэ ямар амар дуусчваа. За ингэнэ. Тэнгри part 2 дайга гинэ. За сая уулан би шууд ингээд үлдээд ингээд цүнхээ тавиад дуусчлаа гэж бодсон чинь шууд ингээд дараагийнх нь одоо part 2-ийнх нь хэсгийг баг трейлерыг баг үзүүлчлээ. За тэгээд мань хүн бол бүр нилээн вэгүрцээ явж штэ одоо энэ хараа. Готог мотхтай. Оо. Та нар зүгээр энэ царайг нь л харчих. Арай жоохон ухраах уу? Аа, энэ царайг нь л харчих. Нөө түрүүний нөгөө нэг юм камер барай яваад байсан нөхөр чи одоо бүр энэ чи боо шийдэ болцсон юм чи. Энэ ямар зэвүүнгүүч вэ вэж та? Тэ дүм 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 гэд яг нэг тийм Чингис хааны хүүхэлтэй мүхэлтэй кинон дээр гардаг шиг гүцэх юм. Энд одоо юу болов? За ямар ч байсан нэг цусноос гарсан нэг тиймэрхүү ерний синүүд бол байгаа юм шиг байна. За тэгээд зураг авалт мод бол гоё болжээ. Тэгээд энэ тайгын сая нэг тэр нэг уултай хэсэг байсан да. Тэр ямар амар хэсэг вэ? Дох. За одоо энэ гарч ирж байгаа шиг байна. Улсын өндөр дээр жүрэм өвдөн зөндөө хулчаа нойрыг чамайг санах нь ихсэн гэхдээ давтамж арай л ойр юмсан. Хөө энэ хэсгийг хараач тээ. Гэтэ яг мэдээж энэ график л орсон л байх л та. Тэгтэл үнэхээр үнэхээр кул харагч. За сая энэ дээр нэг сая юм нэг юм хэлсэн дээ. Члээд улсын өндөр дээр жүрэм Жүрэм өвдөн зөндөө хулжаан нойрыг. Жүрэм гэж хүний нэр юм болов? Тэ? Жүрэм гэж хүний нэр л юм шиг байна л да. За за тэгээ юу яалаа? А ямар ч байсан одоо сүүлийн үед чинь нөгөө нэг уран бүтээлчд чи айгуу гоё ингээд бас бусдыг ингээд айгуу тэ өөртөө татахын тулд бас ингээд партуудаар ер нь уран бүтээлүүдийг хооронд нь гоё гэж connect хийдэг болсон тэ. Сүүлд ч одоо бид бүхэн чинь Wolfism-ийн бас дуунуудыг ер нь ингээд харсан. Гэтэ тийм амар бол хоорондоо холбоотой байгаагүй. Гэхдээ одоо нэг уран бүтээлээрээ артлынхаа дараагийн уран бүтээлээ ингээд трейлерыг оруулцдаг. А энэ Thunders-ийн хувьд бол яг нөгөө Young Moji-гийн өмнөх нөгөө хэдүүлгийнх нь reaction хийсэн бичлэгүүд дээр бол ингээд бүр 1 2 3 гэдэг шиг гаргасан байсан шиг энд part 1 нь бол хэдүүлээ үзлээ. За тэгээд part 2-ыг нь бол удахгүй үзэх нэ. So excited те. За тэгээд яг энэ дууны хувьд бол эхэнд бол ингээд эхлээд бол сонсоход бол ингээд шууд ингээд амд орохгүй л байна л да нэг тийм нэг тийм барихад нэг юм catch хийхэд хэцүү нэг тийм дуунууд байдаг шүү дээ нэг тийм темп нь те. Яг нэг тиймэрхүү төрлийн дуу бол санагдлаа. Гэхдээ ингээд хэд хэд сонсоод байвал айгүй гоё орчхоор юм байна. За тэгээд бас өөр санагдуулсан юм нь юу вэ гэхлээр яг энэ цаатан матантай нэг иймэрхүү одоо ер нь кино шиг юм кино л үзчихлээ шүү дээ баг. Содура кино шиг юм шиг те ер нь нэг тийм бас нэг тиймэрхүү кинонуудыг санагдуулсан айгүй гоё зураг авалттай бараг кино шиг клип болсон байна те. За тэгээд бид хүн бас манай Free Think channel-ийн үзэгчд маань за бас би өөрөө ч гэсэн ер нь Thunders-ын дуунуудыг бол нэлээд одоо so excited байж байгаад ингээд reaction хийдэг байгаа. Тэгээд бас ингээд хүлээлтийг бол дандаа ингээд гоёос давж идэг. Тэгээд Thunders бол үнэхээр big like. За тэгээд та бүхэн бас надаа ингээд like өгөөд тэгээд subscribe хийхээ бити мартаарай. Тэгээд хэдүүлээ дараагийнхаа одоо part 2 Тэнгэрийг part 2 юу гэлээ ямар нэртэй лээ? Даяга part 2 даяга гэдэг ямар ч байсан уран бүтээлэр нь бол уулзах нь шүү guys. Тэгээд дараагийн дугаар уулзлаа. Bye. See you. Хан байх нь учирлыг хүлээж хайж хайж нэг жарнаас би долсон айж байсан бүхэн минь биелсэн аль болоход ганцаалхан дутсан аль болох болох гэж оролцсон ч ажил болж чадаагүй чамайг санан сонсон харан манан чамаас болоо сүнсэн ай зарим нь суцаа ханан зүгээр ганц л харахын төлөө зүйдээ хүртэл манан зүсэр борон сэтрийн шарах зүрх сэтгэл шунан хормос лусад дурлах адил өндөр дээрээ сунан хорил сардаг үйлсэд хүрэхээр үлми дээрээ сунан чамтай байсан.